За, өдрийн мэнд манайхаа. Над руу бас нэг сайн дүү маань ярьсан. Үүрхүү ахаа, та яриад манайхыг нэг сайхан яриад өгөөч гэд. Үгүй, ах нь одоо чадах юм болоо доо гэсэн чи танаас өөр хүн чадахгүй гэд. Аа. Тэгээ юу ч гэсэн хүрэлцэн ирсэн байна. За, би хаана ирсэн бэ гэж юу? Манайхан ч бараг надаар хэлүүлэлтгүй мэднэ дээ. Brothers Restaurant гэдэг энэ үнэхээр тулцсан тасархай нэг газар байна. За, манай энэ газрын хаяг хаана вэ гэж юу? Хаяг нь их гоё манайх. Энэ хараа, манай үндэсний цэцэрлэг хүрээлэнгийн яг замын эсрэг талд нь Brothers Restaurant гээл байж. За, бүгдээрээ дотогшоо орцгооё. За, хоёр давхарт нь гараад ирлээ манайхаа. Энэ хар даа хаалга бүгд нь яа гээд байгаа юм бэ? Классик байгаа сте. Би Ромд явж байхдаа нэг Ромын паб ламтай уулзахад яг ийм хаалгатай байсан байхгүй. За, орцгооё хэдүүлээ. Энэ түгжээд байгаа юм шүү. За, ёо ёо. Өө, үүрх байх. Наад чи татах юм шүү. Татнаа. Тийм. Оо. За, орцгооё. За, манайхаа би бас сая орж ирээд нэг сонирхолтой юм харлаа л да. Тэгээ та нартай нэг бяцхан мэдээллийн чанартай юм хүргэчихье гэж бодлоо. Тэнд харагдаж байгаа тэр хөшөө байгаа зү. Тэр чинь бол одоо 1800-аад оны эхэн үеэр билүү дээ. Монголд хамгийн анх орж ирсэн Вьетнам хүнийг дуурайлгаж хийсэн лааны тосон баримл гэдэг байгаа байхгүй юу? За, тэгээ бүгдээрээ очиж тэр баримлыг үзье. Манайхан бас юмыг яг хийдэг болсон байгаа шүү. Энэ хар даа энэ хамар мамрын бүр яг өөш. Яагаад нахаа? Чи хүн байсан юм уу? Түрүүнээс хойш хөдлөхгүй болохоор хөшөө юм болов уу гэж бодлоо шүү дээ. Аа. Та нөгөө нэг над руу байн байн залгаад танайхын хэрэгтэй. Аа, энэ нөгөө нэг над руу байн байн яриад, үгүй яхаа та ирээд манайхыг нэг яриад өгөөч гэд. Үгүй ах нь одоо амжихгүй чи өөрөө ярьж гэсэн чинь үгүй яхаа та арай мэргэжлээ гэд. Тэгээд юу ч гэсэн дүүгээ гуйхаар хүрээд ирсэн шүү. За юу минь өдөө. За. За, надаас их олон хүмүүс энэ пивний тухай түүхийг асуудаг юм. Оо, юу пивний тухай түүх вэ? За, би чи их олон орноор аялж байсан. 100 гаруй орноор аялсан. За, олон ч орны хоолыг идэж үзсэн. А тэрэн дундаас манай энэ Brothers рестораны хоол бол үнэхээр гайхалтай амттай. Да, ялангуяа эдний энэ хонины чансан толгой бол Өө, уучлаарай ахаа. Манайд хонины чансан толгой гардаггүй байгаа шүү. Манайх нөгөө нэг классик ресторан байхгүй юу? А тэгээ манай Европ хоолнууд маань яг таны хэлсэн шиг үнэхээр энэ тасархай. А бид нар өнөөдөр таныг яргаа загас, а нэрийн стейк бургерээр дайлж байгаа шүү. Баярлалаа. Анд орчиж. За, тэгээ манай Brothers рестораны орчин бол үнэхээр ярих юм супер байгаа. Та нар энэ миний харал та тэр хойно мойногоо одоо ороод ирсэн чи Титаникийн хөлөг онгоцон дээр суучихсан юм шиг. Хэсэг хугацааны дараа. Хүй ахаа. Хүй сэрээрэй хүй. Хүй. Brothers рестораны тав тух мух бол нэр үнэхээр ярих юм байхгүй байна. Сайн нэг жоохон толгой дэвсэж дуг хийгээ унтчихсан байж наа. А манайхаа бас нэрээ нэг давуу тал нь манай энэ рестораны бүх ажилчид нь англиар сайхан ярьдаг юм байна. Англи хэл одоо мэдээж дэлхийн хэл, англи хэлийг сурах хэрэгтэй. Би бол яг арабад очоод арабаар ярьчихна, германд очоод германаар ярьчихна. Эндээ бол яг нэг what's your name, I'm fine thanks гэд болоод байдаг. А hi hi hi. Okay. Таниалах шиг байна. За, Мэдүү, ах нь реклам хийсэн шүү. Оо, за баярлалаа. За, хоёулаа тооцоо мөнгө хийчих үү? Юун тооцоо билээ? Рекламны. Юу яриад байгаа юм бэ ахаа? Үгүй та чи өөрөө над руу өдөр шөнөгүй залгаад манай энэ газрыг рекламдаад өгье. Та оронд нь ганц хоол идчихье гэсэн. Та хоолоо идсэн үү? Идсэн, цаацсан. Тэгээд Ёстой гоё амттай юм шүү дээ. Та тэгээд харин ганх байх шиг ерөөсөн байж чадсангүй шүү дээ. Алив энэ камер ч одоо бичээ. Бичээ. За алив би өөрөө нэг хэдийн. За за маа. За, сайн байцгаана уу? Би та бүхэндээ нэгэн гоё мэдээг дуулгах гэсэн юм аа. Тэр нь юу вэ гэхээр манай Brothers рестораны 2 дугаар салбарын Facebook хуудас руу ороод like, follow дараад энэ бичлэгийн доор скриншотоо үлдээх юм шүү. Бид нар коммент хэсгээс рандомоор нэг азтанг тодруулаад тэр азтандаа 300 мянган төгрөгөөр хоол идэх эрхийн бичгээр шагнах юм шүү. За, баярлалаа. А энэ танд бол хамаагүй шүү. За, одоо гар гар гар. За. Та гэхдээ нээрээ гоё юм аа. За, баярлалаа. Ёстой гоё юм аа. Сая зүгээр хоол идээ гарчих юм дээр чи шал дэмий мөнгө асуучих гэж байгаа шүү дээ. Наа залуу чи уурлачихлаа шүү. Тэр хоолоо цүнхэндээ хийж авсан уу уудалсан уу? За. Байна уу? Энэ дээр мангар царайлаг харагдав. Аа, байна. Оо, реклам хийн штэ. Болдыг дуурайн. Чамайг би явсны дараа гэд болно штэ. Асуудалгүй.